За, ингээд Испанд бороо орж байна. Тэгсэн чинь хараа, эднэр ингээд дээвэр дээрх усан ийм жижигхэн жижигхэн ийм хоолоогоор наашаа гарч ирнэ. Тэгээд гудамж нь ингээд явахын аргагүй битүү ус. Битүү устай. Одоо жишээлбэл саяын 7 байна. Та цаг байсан чи хайччихоо. За, энэ энэ хараа. Ингээд энэ дээр дээрсэн борооных нас нь ингээд нөгөө бүгд хавтаа дээртэй болохоор борооных нь гэсэн ингээд хараад байна. Тэгээд ингээд гудамжаараа урсч чинь. Гудамжаараа ингээд битүү урсч чинь. Одоо энэ гарч ирж байна, хараа. Ингээд дээвэрх нь гэсэн ингээд гоож чинь. Тэгээ гудамж нь бол сайхан цэвэрлэгдчихдэг юм байна л да. Гудамж нь угаагдаад бороо орохоор тэгээд гудамж нь сайхан цэвэрлэгдээд. За. За, сайхан ус туулаа явж байна өө би. Тэгээ зүгээр авахгүй бичлэг хийх гэж шаана. Хараа. Борооных нь гэсэн ингээд ороод. Ингээд би ч нэр банттай явж байгаа болохоор гайгүй. Хараа. Ингээд ороод гэсэн. За, нэг юм их саналаа. За, тэр баяртай.